Бид харсаар иж чимээгүй байна гэдэг бол хулгай хийсэнтэй ялгаа байхгүй. Энэ уурхайчдыг ялтан шиг үсийг хусуулж ирдэг. Энэ төр засаг нь юу гэж бодож байгаа мэдэхгүй байна. Ямар шийдвэр гаргахыг харъя. Засгийн газар 296 дугаар нөтөлөө. Тэмцэн шүү. Бид нар зүгээр өгөөгүй шүү. Тэмцэж байгаад өгчлөө шүү гэдгийг ялагтлал тэмцэе гэсэн зорилготой байсан. Хөрсөг сайдаа та тангараг гэсэн хүн шүү. Яагаад тангараасаа нэцээд байна? Ийм ашиггүй 8 хийж болох уу? Зүгээр нэг хулгай хийхэд нь карманд цуг ороод ингээд албан тушаал горилж ингэж яваад л нэмэргүй. Хинж дуурахгүй байх юм бол тэгэл тэр хулгайчид сайн байхгүй аваа явчихна. 2012 оноос хойш Эрдэнэс тавталгаа компанид ажиллаж байгаа. Надаас гадна өөр олон залуучууд, олон мянган залуучууд энэ компаниас одоо амьдрал хаваа авч явж, үр хөвгтөд хийж явж байгаа. Ингээд зогсохгүй Монгол улсын одоо эдийн засгийн голлох хувийг авч яваа компани шүү дээ. Эрдэнэс тавталгаа компани. Цаашид яаж хөгжих үү гэдэг дарга нар нь ажиллаа хийгээд, ажилт уурхайчд нь уурхайн ажиллаа хийгээд хэвийн сайхан явж исэн. Гэтэл нэг л өдөр бүх юм оронгоор ирсэн. Аялгийг ховчлсангаа олон улсын зах зээл дээр арилжаална. Энд чинь одоо удахгүй үнс болно гэд ингээд дайраад эхэлсэн. Тэгэд уурхайчдууд энэ одоо гүү хэлгүүдээ, энэ арай худлаа хэлгүүдээ гэсэн чинь яг бүр боддоор нодлон жил 20 онд компани дотор компани байгуулад Эрдэнэс тавталгаа майнинг гэдэг хувийн компани байгуулагтаа ажиллаад эхэлсэн. Ингээ бид нар бол энэ одоо ард түмнээсээ асуухгүй, уурхайчдаас асуухгүй, шууд энэ улсын баялагийг ингэж зарж арилжаалж болохгүй. Зөвхөн нэг орд нь одоо тэр зүүн цэнхийн орд гэхэд л Монголын эдийн засгийг дангаараа зүүн цэнхийн ордонд дангаараа 14 жил авч явах баялаг. Гэтэл энэ чинь 360 эдэн сая доллараар зарах гэж байсан байна. Ийм ашиггүй 8 хийж болох уу? Ерөөсөө хүлээн зөвшөөрөхгүй. Тэгээ бид нар эсэргүүцэл хийгээд алхалт хийж эхэлсэн. Биднэрт бол байгаа юм гэвэл ганцхан гар утсал байсан. Гар утсаараа лайв хийгээд эхэлсэн. Засгийн газар 296 дугаар нөтөлөө. Хууль бус хөгжлөө. Эрдэнэс майнингийг бид уурхайчд бид одоо 13 дахь өдрөө алхаж байна. Өнөөдөр бид нар хурц байдалтай орно. Хурц цэнцлүүгээ шилжиж байна. Уурхайчд бид өлсгөлэн зарлана. Бидэнд ялагдах хэрэг байхгүй. Бид харсаар иж чимээгүй байна гэдэг бол хулгай хийсэнтэй ялгаа байхгүй. Хөрсөг сайдаа та тангараг гэсэн хүн шүү. Яагаад тангараасаа нэцээд байна? Улсын орныхон төлөө иргэнийхэн цэргийн хүмүүж та одоо энэ тангараасаа нэцэж болохгүй. Уурхайчд чинь нэцэхгүй. Тэгээд энэ хаврын үлрэлт бол засан шуургатай, шорон шуургатай, сайхан муухай өдрүүдэд одоо бид нар алхаад олон хүнд хэцүү замыг туулсан. Тухайн үед бол энийг бол болохгүй гэдгийг мэдчихсэн учраас алхалтаа байнгын хийж явцсан. Тэг жоохон настай, жоохон жинхэнэ хүмүүс хүртэл ингээд алхдаг байсан. Зарим нь сүүлдээ ингээд ядраад шүрмсүнсэн татаад ингээд зарим нэг нь болж исэн. Тэгээ бид нарыг дэмжиж исэн нөгөө нэг гэрээт компаниудыг дарамтлж одоо бас ажилчдыг болиулж исэн. Бид цөөхөлнээ сүүлдээ бүр цөөхөлнээ болоод алхсан. Маш их дарамт ирж исэн. За тэртээ дөрвөө засгийн газар ингээд бүх юм болцсон, компани бий болцсон. Одоо үйл ажиллагаа эхлүүлсэн. Одоо энэ дээр бол тэмцээд хэрэг байхгүй, нэмэргүй гих мэтлэнгийн дарамтууд ирж исэн. Бойл наа тэмцлээ зогсоо мөксөө цар тахлын үед энэ төр гээл янз янз дарамт ирж исэн. Тэгэл нөгөө ангорт нөгөө ажилчид нь Эрдэнэс тавталгаа олон жил ажилласан анхдагч нар нь сул зогсож идэг. Гол уулын ажил хийх ёстой хүмүүс нь ажилгүй зогсож идэг. Эрдэнэс тавталгаа техник байхгүй. Нөгөө компани үйл ажиллагааг нь авцсан. Эрдэнэс тавталгаа ажилтныг ажиллуулахгүй гэдгээ сул зогссон. Энэ бол ялагдсан яг уу гомдлын мөр одоо ямар ч хэлсэн ялагдсан гэсэн тэмцсэн шүү гэдгийг тэмцсэн шүү бид нар зүгээр өгөөгүй шүү тэмцэж байгаад өгчлөө шүү гэдгийг ялагтлал тэмцэе гэсэн зорилготой байсан. Тэгэл
алхалтыг эхлүүлж одоо тэгэл тэмцлийг эхлүүлсэндээ тэгэл яг тэр тухайн хүнд үед бол гайхалтай юм болсон л да. Засгийн газар ээлжид тусаар хуралдаж одоо хөрөлсөхийн засгийн газар ээлжид тусаар хуралдаж тэр чинь нэгд өдөр Эрдэнэс 5-7 майник гэж хууль бусаар хувьчилж авах гэжсэн компаниг татан буулгах шийдвэрийг гаргасан. Тэр мэдээг аваад бид нар бол нөгөө нэг жихээ даст нь яг үсээ усуулсан байсан ш тэр үед үсээ усуулсан. Энэ уурхайчдыг ялтан шиг үсийг усуулж идэг. Энэ төр засаг нь юу гэж бодож байгаа мэдэхгүй байна. Ямар шийдвэр гаргахыг харъя. Эрдэнэс майнинг бол хулгайн компани, хулгай их гэж гаргасан тодорхой. Бид нар одоо эхний ээлжинд үсээ явуулж, дараа нь одоо юу тэднэрт юу хэрэгтэй юм явуулъя. Эцсээ хүртэл үзнэ. Энэ 226-ыг зогсоод л маргааш нь үлсгэлэнгөө зарлана гэд бүгд өөрийн үсэлтэр гэдгээ бичцгээсэн, цаасаа барьцгаацсан. Тэмцлэгийг алхаж ирсэн. Тэгээд яг тэр үед бол тийм шийдвэр гарсан. Ястой нөгөө гайхах, баярлах үний юм уу, яг юм уу? Яг баталгаатай үедээ гэл яв байсан. Тэгээ нөгөө майнинг компани татан буугдаад нөгөө бүх юм ачиж аваад ингээл явцгаасан, байхгүй болсон. Тэгэл дотор нөгөө тайвширсан. Бид нар бол яг нөгөө нэг яг тэр мэдээг аваад орой би нөгөө нэг ажилчтай ингээл алхаад ирэхэд тосч аваад ард түмэндээ зөрүүлж лайвсан. За хүрэл сайдтай баярлалаа. Ард түмнээ сонгосонд баярлалаа. Эрдэнэс майнингийг татан буулгалаа. Бид их орондоо энэ баялгаа авч үлдэж чадлаа. Одоо хүрэлцэх сайдтай баярлалаа. Ард түмнээ сонгохгүй. Тухайн үед тэмцэл хийж байхдаа хэлжсэн шүү дээ. Хулгайчуудаа сонгохгүй, ард түмнээ сонгохгүй гэж хэлжсэн. Ард түмнээ сонгох юм бол тэмцсэн шигээ дэмжинэ уурхайчдууд. Эрдэнэс 5-7 төлөө зогсож байгаа улс төрчийг уурхайчдууд тэмцсэн шигээ дэмжинэ гэж хэлжсэн. Төрийн дуулж исэн манай уурхайчд ингээд бүгдээрээ бөөн баяр хөөр болоод одоо өнөөдрийн Эрдэнэс 5-7 бий болчоод явж л байна л да. Энэ компанид орсны миний үүрэг бол би хувь хүний үед боддتي. Зүгээр нэг хулгай ихт нь карманд цуг ороод ингээд албан тушаал горилж ингэж яваад нэмэргүй гэж хувь хүний бодол байнга төрж бодож явдаг. Одоо Эрдэнэс 5-7 энэ төслүүдэд хэрэгжүүлчих юм бол тэнд ажлын байрууд нэмэгдэж байна. 3-4 мянга, 5 мянган ажилчин юу аюу толгой одоо тэнд бүр цогццын сумд хот байгуулагдах гэж байна. Аж үйлдвэрийн парк бий болох гэж байна. Ийм том юм эхэлж байгаа эхлэлийг тавихын төлөө бид нэр Эрдэнэс 5-7-чуд бол маш олон жил тэмцэж ирсэн. Ингээд тэмцэж одоо манай дэтгэврт гарсан ах нар гэсэн бид нарыг хүмүүжүүлсэн, тэмцсэн. Хүн их давран байт юм байна л да. За Эрдэнэс 5-7 Эрдэнэс майнингийг татан болгочвол одоо боллоо. Ингээл одоо би өста баг энэ насны юм гэл боллоо зүрээс одоо энэс илүү яа тэнд гэжсэн бол өнөөдөр нөгөө мөнх жаргал чинь дахиад өөр юм хөсцөн. Сая өнгөрсөн 2 сар 3 сард бид нэр техник нэхэд тэмцэл хийсэн шүү дээ. Эрдэнэс 5-7 өөрийн техниктэй болох хэрэгтэй гэдэг. Тэгээ техник авахар болсон шүү дээ. Захирал болон тууцын дарга уул уурхайн яамны сайд нар хийх ажил бол олборлолтын зардлыг бууруулж ноогдол ашгийг нэмэгдүүлэх ёстой ард түмэнд. Энэ ажлыг л хийх үүрэгтэй. Энэ том Эрдэнэс 5-7 гэдэг компани өөрийн техник авч чадахгүй туслан гүйцэтгэгч гэрээгээр орж ирсэн компаниуд нь ямар техниктэй орж ирлээ одоо ямар хүчирхэг болсон компани байна. Нэг паразит компаниудаа татан буулга энэ их алдагдaltaй ажиллуулж болохгүй өндөр үнээр ажиллуулж болохгүй өөрийн техниктэй бол ингээд өөрийн техниктэй болоод олборлолтын зардлаа бууруул тэгээ тэндээс олсон ашгаараа ийм ажил хийж болно гэдэргээд нөгөө улам ингээд нөгөө нэг цаашаа шуналтаж ахидсан байна л да хүн гэдэг чинь ерөөсөө хүний компани техник дээр ажилладаг байсан ажилчид нь Эрдэнэс 5-7 ажилчид одоо эхнээсээ өөрийн техникээр ажиллаад яг энэ манай компани техник шүү, миний техник шүү гэж ажиллаж байгаа. Бөөн баяр одоо тэнд баяр хөөртөө түлхүүрээ гардаж аваад ажилдаа гарцгааж. Одоо миний энэ ард харагдаж байгаа техник бол Эрдэнэс 5-7 компани уулын ажил хийх анхныхаа өөрийн гэсэн техник бодлоо.
техник байна. Ирэх одоо энэ жил дахиад 67 тэрбум техник авах гэж байгаа. Ирэх жил бол дахиад техник авахар төлөвлөж байгаа. Ингээд уулын олборлтын зардлыг бууруулж өндөр өгөөжтэй ажиллахаар одоо эхлэлээ тавиад явж байна. Эднэс таамаглах компани. Тэнд дарагдж байгаа хэд бол одоо манай бас бэлэн болсон техникүүд байна. Одоо энэ дарагдж байгаа нь бол яг уцалтай ажил явуулсан. Энэ баялгаа зарах гэж байгаа хүмүүс энэ улс төрчид бол ерөөсөө худлаа юм байна. Би улс төр ер нь нэг сонирхдагчгүй мэддэгчгүй байсан. Яалч байхгүй баялаг зарах гад ингээд улаараад ирж яхад нь итгэл гэж байхгүй болсон. Эднэр бол бүгд хулгайч юм байна гэдэг. Хэрвээ хулгайч биш юм бол одоо л харуул нэг. Одоо наад энэ компани татан буулга гэж байсан. Харин төрд бол зөв тийм хүмүүс цөөхөн гэсэн зөв хүмүүс бэд юм байх шүү. Эх орноо гэсэн хүмүүс бэд юм байх шүү. Гэдгийг бол хөрөлс үг сайд бол харуулсан. Тэр хүнд үед бол энэ Эрдэнэс Майнинг гэдэг компаниг татан буулгаж арт түмэндээ энэ өнөөдрийн Эрдэнэс тавталгааг авч үлдээд Эрдэнэс тавталгаа ямар сайхан хөгжих гэж байна. Боломжуудаа нээгээд эхэлж байна. Энд ажилгүй байгаа хүмүүсээс чинь тэнд нэг 4-5 мянган ажилтаа болох гэж байна. Ийм юм шийдвэр гаргаж чаддсан байна гэдгийг харсан. Хаягны ариун өдөртөө актны ариун жилдээ гэдэг. Бид нар бол хөрөлс үг сайдыг бол дэмжинэ. Дэмжинэ гэдэг чинь нөгөө шүүмжлэхгүй гэсэн үг шүү дээ. Шүүмжлэх юм дээр нь шүүмжлэн, шаардна, шахна. Дэмжих юм дээрээ ч дэмжинэ. Одоо магадгүй хөрөлс үг сайд бол мартцсан байгаа бохол та. Эрдэнэс тавталгаад нөө майнингийг татан буулгасан гэдэг тэр шийдвэр өдөр олон тушаал шийдвэр гаргаж ирсэн. Зөвхөн ганц шийдвэр нь одоо бидний төлөө тэр олон залуучуудыг одоо тэгээд энэ баялагийг хүртэх Монгол улсын иргэдэд одоо ямар их том юм нээж өгсөн юм бэ? Тэр сайд тийм шийдвэр гаргаагүй л өнөөдрийн Эрдэнэс тавталгаа гэж байхгүй байсан. Арчигдсан байх байсан. Харсаар гэж одоо хүн болгон чимээгүй болчих юм бол хин улсын чинь төлөө хэн дуурах юм? Хүн болго энэ миний асуудал биш. Яг өнөөдөр миний гэрт ороод миний тавхтай олыг авч байгаа асуудал биш. Монголчуудын нэг юм бол яг авах байгаа салингийн булаага авчих юм бол бөө юм болно шүү дээ. Тэрнтэй л адилхан зүйл واخгүй юу? Ер нь бол. Тэртээ дөрвөө ирээдүйд нөө ноогдлаа шиг хүртэх гэжсэн юм мөнгөний төрүүлээд булаага авчиж шүү дээ. Одоо дампуур наач үнс болно. Худлаа хэлж хагаад наа чи зүгээр шатаа дуусчихноо наа нүсч. Хин ч хэрэггүй болно. Тэрний оронд хямдхан ч гэсэн зарчия одоо $1 сая зарчия гэж худлаа хэлж авах гэж байсан. Тэгэхэд л тэрийг л одоо бид нар бол зайг цалингаа булаалгаж байгаа биш. Ирээдүйгээ булаалгаж байгаа гэдэг үндсэн дээрээс бол эн чи ялгаа байхгүй, булаалгаж л байгаа байхгүй. Тэгэхээр би дуурахгүй байж болно. Бид нар дуурахгүй байж болно. Хинж дуурахгүй байх юм бол тэгэл тэр хулгайчид сайн байхгүй аваа явчихна. Одоо хин дуурах юм? Тэртээ тэргүй иргэнийхэн үргийг нэр төртөөр биелүүлээд бид нар хийх л ёстой. Яг тэмцэл хийж байхад цөөхөн хүн ингээл тэмцэл хийгээл зөвхөн өөрийнхөө уцаар тэмцэл хийгээл эхэлж ийсэн. Тэгэхэд бид нарыг үздэг хүн цөөхөн байсан. Одоо би тэгэхэд чи нэг фэйсбүүкийн нэг цөөхөн 1000 хүрэхгүй шахууд тийм найзтай байсан бол сүүлдээ үздэг хүн болсон. Найзын санал бүр их болсон. Нөгөө нэг 5000 та хүрсэн. Тэгээ энэ чинь нэг хэдхэн хүн тэмцээд эхлэхэд л одоо ингээд цаашдаа ингээд тарсаар гад чинь бүр өргөжөөд тэгээ эн чинь бүр засгийн газарт хүрээд засгийн газар нь шийдвэрээ гаргаад ингээд энэ амж үзэл гэдэг чинь ерөөсөө хувь хичээгээд одоо би тухайн үед яшиг боли гэд болцсон бол надад одоо төрийн төлөө огтон боож хөөх хичээр яшиг гэд хайцсан болвол болохгүй байх байсан юм аа. Ерөөсөө надаар дутуу гэж хүмүүс боддог шүү дээ. Бүх хүн тэмцэл хийжсэн бүх хүн надаар дутуу гэдэг болчул яах. Хин тэмцэх юм. Тэгэхэд чин дутдсан юм аа. Эх орончин ард ирэг дээрээ дутдсан юм аа. Нэг ч гэсэн үнээр дутдсан. Хятадын одоо Ши Жинпиний хэлсэн үг байдаг шүү дээ. Туслыг эргүүлвэл мөрнийг эргүүлнэ гэж үг байдаг шүү дээ. Яг тэрэн шиг одоо бид нар цөөхлөнөө босоод ирэхэд засгийн газар хүргээд нөгөө нэг зорьсондоо хүрчиж байгаа байхгүй. Тэгэхээр энэ хэрэггүй энэ амж үзлээ одоо бол тэгжиж л улс хөгжинэ. Тэрнээс бол одоо энэ ерөнхийлөгч үүсэж байгаа энэ сайдаар нар хөгжүүлнэ гэдэг бол хэцүү.
арт түмэн амж үзлээс болоод энэ миний цалинг авахгүйч байсан манай үр хүүхдийн ирээдүйг хулгайлах гэж байна гэдгийг ойлгож нэгдэж ингэж шаардаж тэмцэх нь зүйтэй гэдгийг одоо нэг тод жишээ болсон л та.